Та бүгдийн амрыг ирээ. Ажилчдын дуу хоолой цувралын энэ удаагийн дугаараар бид гүний урхайн төслийн багаас урхайчин бүсгүйчүүддээ дэмжин хэрэгжүүлж буй ажлуудыг танилцуулахаар бэлдлээ. Одоогоос 2 жилийн өмнө эмэгтэйчүүд уурхайд ажиллах боломжгүй байсныг та бүхэн санаж байгаа үзээ. 2016 онд Монгол улсын хууль тогтоомжид өөрчлөлт орсноор өнөөдөр гүний урхайд төслийг амжилттай хэрэгжүүлэхэд хувь нэмрээ оруулж, эрэгтэй урхайчдтай мөр зэрэгцэн гүний урхайд ажиллаж буй олон арван эмэгтэй инженерүүд, сургагч багш нар, аюулгүй ажиллагааны ажилтнууд, засварчид, операторуудтай болоод байна. 2016 оны 100 анх уурхайн талбарт иржсэн. Тухайн үед аврах хаалтны сургалт зохион байгуулагч хаад эмэгтэй хүмүүс оролцож болох болов уу гэсэн бодолтой байсан боловч тухайн үед эмэгтэй хүн гүний урхад орж ажиллах битгий хэл аврах хаалбанд бол орох боломж байсан. Хууль эрх зүйн хүрээнд эмэгтэйчүүдийн оролцоог дэмжин эмэгтэй хүн гүний урхад ажиллах эрхтэй болсноор механикуд болон оператор эмэгтэйчүүд гүний урхад ажиллаж байгаа. Үүнтэй холбоотойгоор энэ оны 100 уул ургадах эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих холбооноос гүний урхаан аврах хаалбанд эмэгтэйчүүдийг эсүүлж ийн гэсэн уулзалтын дагуу өөрхөн анкета өгсөн байгаа. Тэгэхээр энэхүү анкетыг манай удирдлагууд маш таатайгаар хүлээн авч дэмжсэн. Энэхүү уурхаан гүний урхаан аврах хаалтны сургалтанд нийт уурхаан талбарт ажиллаж байгаа олон гэрээт компаниудын төлөөлөл басан 8 эмэгтэй суралцсан байгаа. Тэгэхээр энэхүү 8 эмэгтэй нь бол Монголын анхны эмэгтэй аврагчд болсон байгаа. Манай уул уурхай ашигт малтавлын салбарын эмэгтэйчүүдийн холбоо нь уул уурхай салбарын эмэгтэйчүүдийг чадваржуулах, тэдний салбартаа ажиллах байр суурь, хөгжлийг дэмжинэ гэсэн зорилготой 2016 онд байгуулагдаж байсан. Үүнээс хойш бид 2 удаагийн менторшип хөтөлбөр, гүний уурхай аврах багт эмэгтэй ажилчдыг оролцуулах хөтөлбөр болон олон төрлийн эмэгтэйчүүдтэй урам зориг өгөх уулзалт, ярилцлагыг салбартаа өндөр амжилт гарган ажиллаж буй эмэгтэй ажилчдыг урьж оролцуулан зохион байгуулад байна. Саяхан бид Эпирокийн ягаан өнгөтэй S2 бөмөр химээх хамгийн сүлүүийн мөрөгдсөн өрмийн машиныг ашиглалтанд оруулсан. Уул уурхай ашигт малтмалын салбарын эмэгтэйчүүдийн холбооны эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх санаачлалыг идэвхтэй дэмжин ажиллаж буйхан илэрхийлэл болгож төслийнхөө туслан гүйцэтгэгч Эпирок Монголиа компанитай хамтран энэхүү машиныг уул уурхайн ашигт малтмалын салбарын эмэгтэйчүүд буюу WMRM химээх хаягдсан. Төслийн удирдах багийнхан ягаан өнгийн цамц өмсөх босныг та бүхэн анзаарсан байх. Энэ бол оюу толгой даяар уурхайчин эмэгтэйчүүдийн дэмжиж буй бас нэгэн илэрхийлэл юм аа. Гүний урхад ажиллаж буй эмэгтэйчүүдийг дэмжих, уурхайн үйл ажиллагаанд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх, хөгжүүлэх ажлын хүрээнд зохион байгуулагдаж байгаа. Энэ ажиллагаанд оролцож байгаадаа би маш их баяртай байна. Монголын эмэгтэйчүүд бидэнд сурч мэдэх, ирээдүйн хөгжлийн замналтаа ихтгэл төгс байх, гүний уурхайн төсөлд илүү их хэв нэмэр оруулах, эмэгтэйчүүд бидний амьдрал, хувь заяагаа өөрчлөн хөгжүүлэх түүхэн боломж олгосон бодит ажлуудыг зохион байгуулж байгаа. Оюутгын компани хамт олон болон удирдлагуудад нийт гүний уурхайд ажиллаж байгаа эмэгтэйчүүдийнхээ өмнөөс болон хувьасаа чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлье. Одоогоос яг жилийн өмнө гүний уурхайд ажиллаж эхлэх үед гайхсан харц, эргэлцсэн асуултууд бидэнд их хэрэгтэй байсан. Гүний урхад ороод эмэгтэй хүн юу хийх вэ гэх. Гэтэл өнөөдөр энэ хандлага эргэлзээ авчигдаж биднээс ямар машин дээр ажиллаж байна гэх биднийг энэ ажлыг хийж чадна гэдэгт минь итгэсэн өнг тодордог болжээ. Энэ бүхэн нь бидний халуун ам бүлдээ багтаан зөвлөн тусалж, мэдлэг чадвараа хуваалцаж, дадлагжуулж ирсэн чадварлаг уурхайчин залуус, мөн сургалтын албаны ажилтан, аюулгүй ажиллагааны ажилтан залуус та бүхний ач хүлээ. Та бүхэндээ маш их баярлалаа. За өнөөдрийн байдлаар гүний уурхайн бүтээн байгуулалтанд нийт ажиллах хүчний 26% манай эмэгтэйчүүд маань эзэлж байна. Гүний уурхайн бүтээн байгуулалтанд гар бие оролцож байгаа 100% эмэгтэйчүүд маань бүтээн байгуулалтанд хэрэгцээтэй ямар л ажлын байр байна тэр бүхэнд одоо хүч хөдөлмөрөөр даашлаа ажиллаж байна. За үүнээс бол гүний уурхайн маркшедер, уул уурхайн инженер, төслийн инженер, за гүний уурхайд бол одоо хүнд машин механизмын оператор, өрмийн оператор зэрэг бүхий л ажлыг бол одоо чанарын өндөр гүйцэтгэлтэйгээр хийж ажиллаж байгаа бахархан эмэгтэй Бид ажлын байрандаа оролцоо ба ялгаатай байдлыг хангаж сайтар хэрэгжүүлэхийн тулд хүн бүхэнд эргэтгэх боломжийг олгох үүрэгтэй. Бидний байнгын удирдан чиглүүлэх, манлайлах замаар үзүүлдэг дэмжлэгийн дүнд дэлхийн уул уурхайн салбарт оруулах Монгол эмэгтэйчүүдийн хувь нэмэр хэмжээ хязгааргүй байна гэдэгт би итгэдэг.